Ямар ч машин ирэх байх. Хов хоосон байна те. Сайн байцгаана уу? Бид такси хүлээж байна. Ямар халуун юм бэ? Good morning. Good morning. Wish you have a good day. Өнөөдөр бид хэд уг нь гоё өглөөний цайгаа одоо нэг юм dessert идэж бас болцох гээд найзуудаараа. Охидын болзоос Солонгост оо такси баригдадаггүй. Энд байсан такси маань тийшээ явахгүй гинэ. Манай бас монгол шиг юм шүү дээ. Өө, тийшээ явахгүй. Монгол аж жишээ байсан бол за юу сүртэй явчих штэ хаа. Бид нар яарад байдаг. Бид таксигаа олсон. Одоо бид нар гэхдээ хаашаа явж байгаа лээ? Яг биш ээ, нөгөө Сөүл хаашаа? Сөүлийн чиний намын сарс. Starfield-ийн тийшээ. Явж ийн да. Солонгосын такси дөрөөс дээш хүн ерөөсөө авдаггүй. Тэгээд тавуулаа юм уу зургуулаа ингээд давхралтаа сууч яаж хэцэлдээд ингээд сууч яа гингүүт үгүй болохгүй, би ингээд цагтаа торгуулна гэд ерөөсөө суулгадаггүй. Тэгснээ яг хаягаа илчих юм бол location дээр тэр хаягийг оруулаад яг тэр хаяг дээр нь буулгадаг. Ерөөсөө ингээд монголчууд чиг өө замынх нь энд буучих, тэнд буучих гэсэн юм байхгүй. Яг л тэр хаяг дээр нь буулгадаг нь амар амар санагцсан. Бид дөрөв ирэх ёстой газараа ирсэн байна. Тэгээ тэр нь олонгууд Яг энэ хойно харагдаж байгаа. Тараа! Dessert 39 гээд газаргаа. Харгалалтгүй десертний газар. Хэвээ хайж хагаад амар гоё хүссэн амттнуудаа нэг таргалахгүйгээр edit хийгээд, тэгээд эдийнх нөгөө юм шүү. 39 төрлийн амттантай байлээ. Амар идэ. Бүгдийг идэ. За, За. 39 төрлийн амттантай болохоор десерт 39 гэж нэрлсэн гинэ. Premium dessert гэнэ. Вау. Premium, premium. Ямар гоё юм бэ? Нэг хараа. Оо. Титэмтэй доортой. Титэмтэй доортой. Айгүү, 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 айгүү. Өглөөтэй наа. Өглөө идэх юм өгөөгүй үсттэй. Солонгосын энэ coffee shop ууд нь бүр үнэхээр тулцсан. Бүр үнэхээр тулцсан интерьер дизайн бүх юм зүр аимшигтэй гоё. Зүгээр ингээд тэг хаа ямар ч юм захын ийм coffee shop руу ороод зураг даруулахад бол амар гарна тий. Одоо би ингээд нэг бод авахд л Та нар SSC-г даваарай. Гэтэ гоё. За, юм зөхийлээ. За, энд л яг миний мөрөөдөл биелэх гэж байна. Эдгээр хамгийн гол нь эрүүл гээд байгаа байхгүй юу? Одоо чинь би круассанттай амар дуртай. Тэнгүүтийн зайцтай энэ тэр хоёлаа байна. Өглөөний зай энэ хардаа. Энэ French blueberry cheesecake. Энэс нэг яг энэ гоё юм шүү. Тэр real soft orange нь. Үгүй яг blueberry-ийг нэг дийгдээ Солонгост ирсэн шүү дээ. Энэ болонгууд үнэхээр яг Жимигийн мөрөөдөлтхүү. Манай Жими яг бид дөрөв дундаас хамгийн юм гурилны юм гоё юм амттай bakery амар хэрэгтэй. Би ер нь бол те ийм Франц төрөх байсан хүн. Францд очиод ингээд багет эднэр идэх. Ерөөсөө багет ингээд дангаар нь зүгээр л гоё шараал идэх бүр яа. Энд ерөн солонгостойгоо зү энэ ийм залуучуудынхаа дунд амар алдартай гэсэн. Тэг яг одоо бидний насны залуучууд малуучууд бүр амар алдартай гэсэн. Цэгийн үлзий хоёрт гэсэн. Энэ бол гэтээс cute юм байна уу? Бүжээд энийг барьж байлаа. Миний хоёлаа одоо ингээд энэ бараг төмөх шиг заяа. Оо, найзаа, сайн уу? Аа, жоохон хамт гоё юм уу? Бүгдийн захил. Бүгдийн захил. Бүгдийн захил. Ингээд хамгийн жаргалтай үе эхэлж байгаа. Эхэлж байна. Хараа. Story time. Жижигэн маань condition анаа төрсэн. Жохон эрүүл мэндийн яа. Ер нь бол яг би нэг гурилын юм ер нь хийддэггүй. Гэтэ эднэрийг ингээ харсан чинь бүр ингээд бүр тэр Токио юу лээ? Тэрийг бол бүр үнэхээр л идмээр санагдчих. Энийг энийг амар гоё. Эдрийг одоо бас нэр юу байд юм бэ? Наад юм байна. Тэр та. Энэ ингээ хөрх энэ дээрээ өөрсдөө наадаг юм стикер ээ. Бид нар дээрээ нааж чингэлж байгаа. Яс энийг бамаар байгаа байхгүй юу? Ингээд төрөл бүрийн нүднүүдтэй би энэ том нүдийг наанаа. Гим юм болчих юм шүү. Ингэж бодож байна. Нөө өглөө болохоор эхлээд заавал нөө ер нь талхмаалах хэдвэл зүгээр. Тэгэхгүй бол нөө шууд эднэрийг идчихснаас гой багельнуудаа олон энэ пунчуа гэлүүлээ. Нэг тиймэрхүү нэртэй юм байсан. Тэрийг идээд яг энэ ширээнээс эхлэе гэж бодож байна. Би энийг шууд иднэ. Гадналынх нь юу юм бэ? Сахар юм уу? Те? Сахар. Аа. Гэтэ айгүй сонирхолтой амттай байна. Энд ирээд ирсэн хамгийн гоё зайцсан. Монгол зайцтай адилхан амттай. Гочлоо, гочлоо, гочлоо. Энэ нэрийн бүтээгдэхүүн билүү? Юу лээ? Маажими угаасаа гурилан юмд үнэхээр дуртай. Энэ нэг юм юу вэ? Доторх эм крем нь амар гоё амттай. Аа. Ханис ирээд нөөх нь. Энэ бүр nice. Шаргал өнгөтэй. Би ч гэсэн та хэдтэй идэж чадахгүй ч гэсэн ууж үзүүлье би. Гэтэл би жоох уяас гоолоо уучих. Okay, let's go. Яа. Амар гоё. Бүр ингээд энэ дотор нөгөө гүзээлзэг нь бүр үнэхээр амттай. Тэгээд энэ сүтэг ойлдоод. Аа. Наач болохоор манго. Тэ. Nice. Бас манго амар амтагдаж байна. Энэ умдалаа чамд амар таалагдах юм байна. Дахин ашиглах сав. Reusable юм байна тий. Аа, тийм байна. Дахин ашиглах хаяга биш. Аа, бүгдээрээ тийм юм байна. Одоо хоёрдугаар үеэр эргээд уулзъя. Өмнөх нөгөө нэг энэ талхнуудаа идэж дуусчаад удахгүй энэ ширээрээ бүгдээрээ шилжицгээе. Тийм ээ, энэ бол Жимигийн цаг. Хэн нэгэн хооллыг гэхэд Жими bakery явъя л гэдэг. Хэвийн боо хүртэл Жимигийн найзуудын нэг. Бялууны төрөл хэлбэр бүгдийг мэддэг Жими. Bakery гийн хатан, бяцхан гурилын эрдэнэ Жими. Баярлалаа. Okay. Next round. Let's go. За, миний хоёрдугаар раунд бол мэдээж халуун кофетэй. Тэгээд cake идэнэ. Айгуу. Яг хамгийн гоё нь энэ Tokyo Roll гээд энэ амар гоё харагдаад байна. Зөөрөө би дөнгөж сая гараа 30 орчирсан. Амар гоё чиплэг байна. Аа да. Яман ванил амттай чинь. За, би энэ нь юу ч гэсэн 10-аас 8. Chocolate day. Дотор крем шиг одоо нэг юм амар гоё. 19 болж байна. Таалагдчих. Таалагдж байна. Болохоор. Ер нь доторх цагаан нь ижил амттай. Гэтэ энэ матча нөгөө үстэй. Ялуу матча биш. Ер нь жоохон green tea мартай. 19. За, юм байна. Амар гоё. Талхан амар гоё. Энэ хөвсгөр cheesecake шиг. Энэ хамгийн гоё юм шиг байна. Би нөө энгийн гээд нэг таахгүй байсан гоё. Хүмүүс энэ хамгийн гоё юм. Авах авах. За, дараа. Энэ гэдэг амар soft гэжтэй, тий. Би энийг сайн нөгөө нэг макарон шиг гэж бодсон байхгүй юу? Хатуу юу? Тийм, тэгсэн чинь макарон биш, юм зөөлхөн soft байсан. Одоо. Тэ. Манго юм да. Гадна тал нь юм нөгөө нэг хөвсгөр юм cheesecake байна. Би тэгтээ энийг амсч үзье гэж бодож байна. Мустаа тийм. За, дараа нь. Дотор шүг кремтэй хаа. Йоо, ямар гоё юм. Фүн гэл би диваж байна. Би Жимигийн юу балаа шиг. Олон байлаа шигтэй идэх гоё юм аа. За, хамгийн түрүүнд нөө нэг түрүү яриад байсан энэ blueberry cheesecake гэдэг энэс амсмаар. Тэг харуулах амрууг шууд ичих. Янз энэ. Амар. Энэ бүр шууд 10-аас 10. Гоё. За, тэгээ энэ cheesecake. Энэ cheesecake үү, lemon pudding үү? За, ийм байна. За. За, энэ бол биш байна. Энэ яг миний хүсдэг төрлийн амт бол биш ээ. Одоо луунтай. Луунтай юу яриач чаа? Луунтай. Cake. Аа. Carrot cake. Энэ нөө нэг хушиг луунтай нэг юм усаа алтартай нэг торт байдаг да. Жими битэр нэг carrot cake, cheesecake дээр бас нэг муудалсан шүү дээ. Нэг cheesecake аваад дөрөөр төрлийн cake авъя гээд. Тэгээ би cheesecake өөртөө сонгонгуутлаа Жими дуртай байдаг штэ гээд carrot cake авсан чи үгүй, би cheesecake-ын дуртай гэсэн. Боо юм болсон штэ. Хэрүүл болсон дээ тэр бол гэсэн. Би тортон дээрээс хэрэг хийнэ. Энэ аягүй гоё юм. Одоо сүүлийнх. Red velvet. Крем нь аягүй гоё. Наа дахиад итгэх бялуурчих гад 10 10 10 10 10. За. Тэгээд сүүлийнх ганц. Энэ болохоор эдгээр гайхчих шиг байна, тий. За, энэ болохоор нөө нэг pure milk cake гэсэн баха. Тиймнээс. Чинь ялангуяа гоё юм байна. Тийм ээ. Монгол сүү шиг үнэрт чинь. Үнрээс нь л юм байна гэж мэдчихээн шүү дээ. Санцаа. Энэ Hokkaido milk гэдэг milk байна. Аа. 진짜. Маш чиглэг байна. Маш чиглэг байна. Яасан бэ? Чиглэг гэж юу гэсэн үг юм? Чиглэг л ахгүй да. Cake ер нь бол чиглэг байх нь cake ний стандартад маш маш чухал үүрэг гүйцэтгэдэг. Ийм хөөрхөн. Тэн түн тш орчлоо. Гоё нь гоё. И юу вэ штэ? 100-ийн зарим цээхийн зарим гэдэг шүү дээ. Тэрэн шиг амттай байна. Яа, тагвар өстө гоё тайлбар. Цээхийн зарим нь юм гоё. Мэр санагдтал тайлбарлах юм аа. Миний бие өвдөд нөө. Би үнэхээр идмээр юм. За, тэрнээс нэг уучих. Тэр шоколадыг нэг авчиж. Яа, үнэхээр агуу юм. Би бол гэтээ үнэхээр би Жимиэр амьдралтаас үнэхээр би Жимиг ингээд ийм жаргалтайгаа гойрын хэд хоног харсангүй. Яа, Жимиг шалгалтай байгаа дээр Жимиг гэс талент авчихгүй бах та. Ингээ яг би ийм хүм дээрэл дуртай. Гэтэ амар баг идээд байгаа байхгүй сүүлийн үед. Тэгээд Солонгос бол миний мөрөөдлийн бас ийм хэсэг штэ. Аа, нэртэй. Ер нь Солонгос яг иймэрхүү амтнууд угаасаа гоё. Аа, өстой гоё нэр чинь. Тэгсэн чи ийм тим юм хийдэг ихч болцсон байвал яг юм мукбан ASMR ингээ хийдэг, ингээ урталтаа баахан юм авалсан, бүгдийн нөгөө минутанд идээд идэж. Миний бичлэг 500 мянга хүрэх юм бол би тийм хийнэ. Пүү. Ямар бичлэг? Энэ бичлэг. Тусдаа юм хийж байгаа болов уу гэж. Ямар вэ? Маш нялуу байна. Маш нялуу, маш шоколадтай. Гэхдээ ингэдэм байх. Энэ нэг нялуу юм аа. Энийгээр давд юм байна. Сая энэнээс нэгийг идсэн хгүй юу? Ингэж Одоо байгаа. нэлээд санагдахгүй байна. Аха. Одоо өөр Сая кофе ишээ орж ирмээ бүр ёо доотлын нэг давхар мохор, хоёр давхар мохор. Амар хөөрхөн байсан. Сая нойл нь бас гоёсэн шүү дээ. Нойл нь би амар шигсэн. Баясаа. За. Гэтэ одоо энэ ингээд яг Монголд нэгтгэж байгаа шүү дээ. Хуучнаар нөгөө Бамбруш кафе гэдэг ээж аав нарын мэдээд идэг нэг кафе байдаг та. Аа, юунд байдаг вэ? Downtown -ы үзүүрт байдаг уу? Тийм баха. Тэнд нэгдэж байгаа. Аа, тийм үү. Dessert 39 гээд дэлхийд даяар бараг 700 салбартай гэсэн баха. Монгол нэгтгэж Чи үнийг яриад байгаа юм уу? Худлаа яриад байгаа. Үнэн би үнэн ярьж байна. Хаана бол 139 дулсъя гэл. Чи 39 юуны? А? Чи 39 юуны? Үннээ. Би оруулж ирчих шүү дээ. За, өнөөдөр манай vlog той ер нь бол миний идэлттэй хамтдаа байсанд баярлалаа. Бод бид нарыг ургал ахaltaа Жими. Аа, тийм үү? Урах бид нарыг Өрнөө өрнө. Их чинь бүгдийг өрнө. За, тэгээ их чихаа цаашдын бизнест нь амжилт амжилт хүсье. Тэгээд десерт 30 9. 9. Нээлтэн дээр уулзцаая. Жими унтасгаа ирээд идээд байна. Баяртай. Like, share, Унтрааж байгаа дахиад иднэ. like, share, subscribe дараарай. Зэдээ унаа.